Өдрийн мэнд. За, өдрийн мэнд. За, та хоёрын өнөөдрийн болцоо ямар төлөвлөгөөтэй байна? За, өнөөдөр бид хоёр бас гайхалтай бас болцох гээд бүр зохион байгуулалттайгаар Раман чиглэн гарч ирлээ. Худлаагүй л одоо та бүхэн Дөлгөөнөөгийн маань гутлыг хар. Дөлгөөнөө маань энэ болзоонд зориулж Хэдэн сар өсгийтэй гутал өмсөөгүй өмссөн. Нөө ингэж бас болзвол гоё юм шиг надад санагдсан л да. Гоё хосууд гоё тий. За, кино үзэж болж гин. Цэцэрлэг хүрээлэнгээр явж болж гин. Тэр бүгдийг бол бид тэр зөндөө хийцэн. Хамтдаа спад орж үзээгүй. Тэгээ хүүхнүүд л дандаа найз нөхдөөрөө ордог биш, бас хосоороо орвол ямар мэдрэмж авдаг юм бэ? Аа, юу саунд бас орж байгаагүй юм байна тий. Тийм. Ямар сонин тэгээ чи тэр хамт усанд орчиж үзээгүй юм байна штэ. Тэгээ би нөгөө жүжигэнд орж байгаа учраас бас жоохон арьс үсэндээ бас жоохон анхааръя гээд. Үгүй, болцоо болоод байна уу юу? Болцоо л доо. За, тэгвэл гурлаа явцгаая. Тэгээ эрчүүд ичи гээд нөгөө юмыг юмхнаар гяс гяс болгоод идэг учраас тэгээ нэгээ зайсан дагуулад ирсэн байгаа. Нэг гоё газар руу ярьсан байгаа. Одоо шууд тийшээгээ оръё. За, дулаан хувцаслаарай. Гадаа хүйтэн байна. Над чиг талжгаж болохгүй шүү. Дөлгөөн таа жоохон нэлээн хувцаслаад гараад ир. Гэхдээ зүгээрээ. За, сайн. За, багцын үнэ нь бол ийш байгаа. Ингээд манай спа багцын үнүүд. За, ийшээ болохоор гоо засал болон Оо, энэ гоё юм. Бүтэн биеийн блок гаргах нөгөө нэг дугаргадаг мөн үү? Тийм үү. За, энийг сонгоё. Гэсэн. За. За, энэ Miracle нэрийн массаж нь 120 мянга. Энийг сонголоо. За, багцуудаа сонгочихсон юм чинь гурвуулаа тийш гадуур хувцас өлгөөд тавч салаад өмсчих. Чи одоо чамд тайлбарлаж байлаа. Энэ зөвхөн бичлэгэнд зориулж Төвшөө ингэж байгаа юм шүү. Тэр амьдрал дээр хэзээ ч юм хийж байгаагүй тий. Энэ бичлэгээр чи харин жаргаж байгаа юм шүү. Харин нөгөө тал нь. Өнөөдөр нөгөө миний нөгөө юу сэтгэсэн болцоо дараагийнх тэр харин ингэж Дөлгөөнөөгөр гутлаа тайлбарлаа. Гутлын тайлсан пүү гэж. За. За, баярлалаа. Өөр эмэгтэй нөхрийн минь биеинд хүрээд ирсэн чи ямар сонин санагдаад одоо тоглосон шүү. Энэ чинь бид хоёрын болзоо юм чинь өөртөө гоё бас юу бай гэж бодоод маш гоё үйлчилгээтэй юм байна. А гэхдээ энэ чинь угаасаа нэг хосын өрөө мөрөө юм чинь би гоё хайртаа ингээд массаж хийж өгье гэж бодоод яна ямар аймар эротик хэсэг гараад байна. Харин чамд аль нь таалагдах вэ? Би яг энд ажилладаг юм шиг чамд харьцах хэрэгтэй юу? Эсвэл яг чиний хайртай хүн шиг харьцах хэрэгтэй юу? Өөрөө л. Би танд Италийн гаралтай оливын тостой аха. Ахаа ч гэж. Ахаа та ямар цагаан юм бэ? Хүмүүс намайг аймар хартай гэж бодож байгаа хэрэг. Нөхрийнх нь биед өөр эмэгтэй хүрээд гэсэн чинь шууд өөрөө өргөжлүүлж хийж мэгээ тий. Яна хартай хүмүүс яг л ингэх байх та. Гэхдээ би бол хартай биш шүү. Би бол ерөөсөө харгүй. Хамаа алга 10 хүн чамаагүй Төвшөөгийн биеийг үрж болно. Сүртэй халаад өмсдөг юм. Үлгэрийн хоёр дагин шиг л харагдаж байна. Дөлгөөнөө гэртээ чи юм гоё халааттай байлгүй. За, одоо Ямар ч гоё ярьж байгаа юм бэ. Одоо баруун талд юм болов уу? Ийшээ манай гоо сайхан массажны хэсэг байгаа. Манайх нийтдээ 5 өрөөтэй. Өрөө болгон өөрийн гэсэн онцлогтой. За, ийшээ шоколадны өрөө. За, гүзээлзгэний өрөө. За, өрөө болгон өөрийн гэсэн өнгөтэй яг тэр шигээ. Тийм. Ийшээгээ бол тоорын өрөө гэж байгаа. За, тэгээд ногоон цайны өрөө. Энэ бол family өрөө Тийм, family өрөө. За, ийшээ та хоёрт бас тусгаалan зассан өрөө, хосуудын өрөө, бас найзуудын өрөө гэж байгаа. За, энэ тусгаалan та хоёрт бэлдсэн өрөө байгаа. Хосуудтай зориулаад. Ямар гоё юм бэ тий. Аа, хоёлаа хөдөөний өгч байгаа. Хана дагаж явж байгаа. За, хосууд маань сайхан тухтай үйлчлүүлээрэй. За, баярлалаа. За. За, өстө үнэн тасархай байна. Яг ингээд нөгөө тайлбарлаа ярих нь хоёлаа аа ямар гоё юм бэ? Вау. Гарангуут нь мэ. Мачи, мачи, мачи. Буцаа шууд тайлаа. Тэгээд л эхлэх юм байна. За. Ямар аймар дуурай. Ингэж дуугарч би амьдралдаа анх удаага ингэж дуугаруулж үзэж байна. За юм яри. Бидний өөрсдийн одоо бидний одоо нүүрэн дээр нялаад байгаа энэ бүтээгдэхүүнээрээ хийсэн дарсан юм биш. За сая массажинд ороод гараад ирлээ. Тэгээ арзайгаад л. Хамаг юмаа л дуугаргуулчлаа гэдэг. Хүн өстө сайхан амардаг юм байна. Сайхан амардаг юм байна. Юу юм бэ шүү? Бид ингээ хосоороо яг үйлчлүүлж байгаа яг зэрэг массаж хийлгэж байгаа улсууд заавал ингээ гараа барих ёстой байдаг юм байна шүү. Дүрэм нь. Тийм. Гар барилцаж байгаад гар ингээ алдрахад массаж шууд зогсдог. Хүмүүс нь тэгээд яг ингээл массажлж байсан чи хоёр гар нь ингээ нөгөө унтаж мунтаад ядарч мунтаад ингээ суларсан чи бүгд зогсоод. За та хоёр маань болчихов уу? Сайхан боллоо. Ямар хөө санагдав? Энхрийлүүлсээр гал гараад ирлээ. Анх удаага л биендээ хайр найргүйгээр Дөлгөөнөөс өөр эмэгтэй хүнийг хүргэлээ. За тэгвэл одоо хэдүүл явцгаах уу? За. За. За баярлалаа. За баярлалаа. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй. За баярлалаа. Яа янзын сайхан байна. Байна. Энд нэрээ ирээд бас нэг эхнэртэйгээ гэр бүлээрээ байвал гоё юм биш үү манай. Өнөөдөр машин явдаггүй өдөр гоё таарсан учраас сайхан контрол хаялаа. За. За баяртай, бид тэр гэртээ баярлалаа.